Сайн байна уу үзэгчдээ. Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд орж байна. За өнөөдөр манай зочноор Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дараагаар ажиллаж байсан. За Монгол улсын тагнуулын өмнөх газрын даргаыг удирдах байсан. За Америк нэгдсэн улс, Турк, Австрал элчин сайдын үүрэгт ажиллах гүйцэтгэж байсан. Онцгой бүрэн эрхт элчин сайд дипломат дэс болтой судлаач ногийн болд хүрэлцэн ирсэн байна. Өдрийн мэнд төрөх. За их баярлалаа авчсанд. За бисе таны танилцуулахдаа таны хийжсэн гурван чухал албан тушаалыг гуруулынгийн их онцолж хэллээ л дээ. За үүнээс гадна та бол стратегийн судалгааны үрэлгийн захирал байсан. Ерөн сүүлийн 30 орчим жилийн хугацаанд аюулгүй байдлын анх чиг үүрэгтэй байгууллагуудад ажиллаж байсан. А гэхдээ дипломат албан зүтгэж байсан, судалгааны байгууллагад ажиллаж байсан, судалгааны байгууллагыг удирдах байсан. Ер нь олон талаас, тал талаас нь арга тал талынхаа туршлагатай гэдэг талаас нь нэг үрж байгаа юм. А мэдээж та өөрийн өнөөдрийн ярилцах сэдв бол илүү тусгай албаны тал руугаа төвлөрнө. Таныг бол Монгол улсын тусгай албыг ер нь орчин цагийн түүхэнд бол хамгийн урт хугацаанд удирдсан хүн болов уу гэж ойлгож байгаа. Тэгвэл мэдээж та өөрийн ярих сэдв бол өөрөө хэмжих сэдв. Энд бол мэддэг бүхнээ одоо яриач гэдэг юм уу? Өөртөө байгаа бүхнээ яриач, элен далангуу яриач гэж танд хэлэх нь бол нэг бодлыг утгахгүй бах. А гэхдээ одоо аль болох элен далангуу нээлттэй байгаасаа гэж нэн түрүүнд ярилцахыг хүсмээр байна. Тэгэхээр эхний асуулт. За мэдээж сүүлийн үед өрнж байгаа үйл явдлуудаас хамаарат манай аюулгүй байдлын гадаад орчинд дотоод орчин ч гэсэн тодорхой өөрчлөлтүүд гарч байх шиг байна л да. Тэгэхээр энэ өөрчлөлтүүдтэй холбоотойгоор аюулгүй байдлыг хангах тогтолцоотой холбоотой асуудлууд яригддаг. Ер нь аюулгүй байдлыг хангах тогтолцоо гэж юу юм бэ? Аюулгүй байдлыг хангах тогтолцоо гэдэг чинь одоо манай олон нийт бол зарим хэсэг нь энэ бол зөвхөн аюулгүй байдлын зөвлөлийн л мэдж байгаа ажил гэдэг ч юм уу. Эсвэл одоо нэгж байгуулахын ажил гэж хараад байгаа шүү. Ер нь аюулгүй байдлыг хангах тогтолцоо гэж бид нар юугаа хэлээд байгаа. Ер нь манай тогтолцоо энэ одоо гарч байгаа аюулгүй байдлын орчны хувьсэл өөрчлөлтөнд бэлэн үү гэдгээс яриа эхэлсэн юм байна. Тий. За ер нь оршил болгоод хэлэхэд хүйтэн дайнд дууссаны дараа Монгол улсын үндэсний аюулгүй байдлын бодлого зарчмын хувьд өөрчлөгдсөн шүү дээ. Бид өмнө тогтолцооны аюулгүй байдал гэж ярьдаг байсан бол хүйтэн дайнаас хойш бид хүний аюулгүй байдал гэдэг асуудал дээр гол төвлөрөх болсон. Тийм ч учраас одоо хамгийн сүүлд сонгогдсон Монгол улсын ерөнхийлөгч бол өөрөх юмрын хөтөлбөрт хүний аюулгүй байдлыг хамгийн дөрөнд төвшөлт тавьсан байгаа л да. За энэ бол нэг асуудал. За хоёрдугаар сая та хэллээ. Хоёр асуудал хөндөгшөг боллоо та. Нэгдүгээр манай гадаад орчин өөрчлөгдлөө. Хоёрдугаар үндэсний аюулгүй байдлын анх тогтолцоо юу юм бэ гэж. Тэгэхээр Монгол улсын хэд онцлог вэ? Нэгдүгээрт бид хоёр том гүрнээр хүрээлэгдсэн. Энэ чинь юу гэсэн үг юм бэ гэвэл хоёр том зах зээлээр бид хүрээлэгдсэн. Энэ бол эдийн засгийн асуудал. Хоёрдугаарт бид хоёр том соёл иргэншлээ хүрээлэгдсэн. Энэ бол одоо бас үзэл бодлын асуудал. Гуравдугаарт бид хоёр том цөмийн зэвсэгтэй улсаар хүрээлэгдсэн. Тэгээ ийм онцлогтой улс дэлхийд дээр баг байхгүй л дээ. Ингээд за балд бол байгаа баг. Тэгээ энэ хэрэгтэй. Дээр нь энэ дээр үнслээд одоо ямар онцлог бидэнд байна гэж. Бид бол цөөхөн хүн амтай зах зээл хязгаарлах бол 1990 оноос өмнө манай улсын хүн амын өсөлт бол их өндөр байсалтай жилд 3. За дараа нь энэ одоо докторгүй байдал шилжилтийн бүхнээс болоод 2 дахин багассан. За одоо бол жилдээ 2 орчим хувь руугаа орж ирж байна. Бидний одоо гол зарлахгүй бид хүн амын өсөх асуудал. Энэ бол төрөний миний хэлдэг хүний аюулгүй байдлаа холбогдоод одоо тавигдж байгаа гол асуудал. Бид хүн амын өсөх ёстой. Энэ бол одоо стратегийн зорилт. А хүн ам яаж өсөх вэ? Энэ бол сайхан амьдарч яаж өссөн шүү дээ. А тэгэхээр энэтэй холбоотой аюулгүй байдлын тулгунтсан гол асуудал маань юу гэхээр боловсрал, эрүүл мэнд. Энэ бол өнөөдөр манай тулгунтсан одоо үндэсний аюулгүй байдлын гол асуудал. Эрүүл орчинд амьдрах. За тэгээд цаашлбал хөрөлийн байгаа орчин таатай хэвчээ. Байгаль орчны асуудлыг би ярьж байна л да. Тэгэхээр энэ бол өнөөдөр манай үндэсний аюулгүй байдлын одоо тулгунтсан гол асуудал. За заримдаа бид дотоод аюулгүй байдлын сүлжээд яриад байгаа. Тэгэд би ихдээ дотоод аюулгүй байдал гэдэг нэр том яг нэг хэрэгэлдэггүй л дээ. Төр нэг юм аюулгүй байдал гэдгээр л одоо явах зүйтэй гэж боддог. За нэг юм онцлог. За дараагийн онцлог энэ газар зүйн байршлаасаа болоод бид гадаад ертөнцөөс тусгаарлагдах хамгийн эмзэг юм байралтай улс. Хэдийгээр газар нутаг том боловч бид маш амархан гадаад ертөнцөөс таслагдаж болох юм аа л дээ.
Тийм жишээ ч байгаа тийм манай төвөнд. Тийм манай одоо саяхны хүртэл ийм жишээ байлаа шүү дээ. Дээр нь би түрүүн хэллээ цүмэн зүсгтээ хоёр гүрнээр хүрээлэгдсэн. Хоёр хүнс. Гэхдээ инглээ гэд бид тайвшрах ёсгүй. Түүх эргээд харах юм бол бодох юм их бий. Одоо ч гэсэн сануулж байгаа гашуун дорчлог бол их бий л дээ. За энэтэй холбоотойгоор хоёр дахь асуудал. Үндэсний аюулгүй байдал анх тогтолцоо гэж юу юм бэ гэж. Үндэсний аюулгүй байдал гэдэг асуудал нэгэнд яригдчих байгаа учраас аюул гэж байх гээд шүү дээ. Монгол улсад одоо тулгарч байгаа аюул занал хэл, эрсдэл сорилт гэж байх гээд байна. Тийм учраас үндэсний аюулгүй байдал анх тогтолцоо гэж байна. Төрөөм би товч сая дурдлаа. Одоо гол аюул занал манад юу байна вэ гэдгийг товчхон шиг дурдлаа л да. Тэгэхээр энэ бүхнээс чинь сэрэмжлэхийн тулд үндэсний аюулгүй байдал анх тогтолцоо манад бий л да. За яг дээдлийн аваад үзэл да. Монгол улсын үндэсний аюулгүй байдал анх бодлогын үндсийг бол улсын их хурл тодорхойлно. За холбогдох гурван баримт бичиг байгаа. Үндэсний аюулгүй байдал үзэл зөрмөлт гадаад бодлогын батлагаа болох гэдэг. Хоёрдугаарт энэ үндэс тодорхойлсон бодлогод чинь хэн хэрэгжүүлэх вэ? Засгийн газар хэрэгжүүлнэ. За гуравдугаарт нь эдгээр бүх одоо үйл ажиллагааг нэрхцэн орчин за тэгэл үйл ажиллагаа уйлдуулан зохицуулах чиг үүргийг бол үндэсний аюулгүй байдлын анх зөвлөл хариуцна. Тэгэхээр зэрэг уйлдуулан зохицуулах гэдэг бол маш чухал ажил. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг бол одоо гүц засгал биш шүү дээ. Энэ бол уйлдуулан зохицуулна. Тэгээд энэ уйлдуулан зохицуулахад хяналт тавьдгал юм субъект хяналт тавь. Ха газрын ямар ч улсын үндэсний аюулгүй байдлын бодлогын нэгдүгээр асуудал бол ерөөсөө л уйлдуулан зохицуулах та. Одоо координац хэрэгтэй байдаг. Энэ уйлдуулан зохицуулалт юугаар дамжиж илэрдэг вэ гэхээр ерөөсөө л мэдээлэл солилцоогоор. Мэдээлэл солилцоо. Өөр юм байхгүй. За ингээд толгой нь байж тогтолцоо. За тэгээд дунд засагт нь юу байна гэхээр энэ аюулгүй байдлыг хангах бодлого үйл ажиллагаа хэрэгжүүлдэг одоо бүхэл байгууллагууд байна. За нэгдүгээр төрийн зэргийн байгууллагууд гэд хэдэт юм байна. За хоёрдугаар үндсэндээ одоо үндэсний аюулгүй байдлыг хангах чиг үүрэг шууд үүрэг гүйцэтгэдэг байгууллагууд. За гуравдугаарт бол энэ бүхэн чинь юунд тогтох вэ гэхээр Монголын ард түмэндээр тогтно. Иргэн дээр тогтно. Өнөөдөр Монгол улсын аюулгүй байдлын гол баталгаа нь одоо бид бүх бодлогынхаа баримжид тусгасан байгаа. Хүн өөрөө Монголын ард түмэн өөрөө л гэж байгаа. Тэгэхээр тогтолцоо бол одоо товчхондоо айлх юм бол ийм л гэж ойлгож байна. Сая таны ярьсантай холбоотойгоор зөвхөн товчхоныг асуултыг асууж хад. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл өөрөө координац хийх чиг үүрэгтэй байгууллага гэж ярьлаа. Одоо бүх энэ үндэсний аюулгүй байдлыг хангах чиг үүрэгтэй тусгайлсан байгууллагууд за мөн одоо төрийн бодлого тодорхойлох нэгжүүд гүйцэтгэх удирдлагуудыг бүгдийн координац хийх үүрэгтэй. Гэтэл сүүлийн үед манад гарч байгаа зарим практикийг харахад үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжлөр үндэслэх ч юм уу шийдвэрүүд гаргадаг юм хандлагууд байна л та. Энийг бид нэр гажуудлал гэж харж болох уу? Шима. Ер нь үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг юм байна. Дахиад хэлэхэд уйлдуулан зохицуулах чиг үүрэгтэй. Гаргасан шийдвэр нь зөвлөмжийн хэлбэртэй байна. Энэ зөвлөмжийг хэрэгжүүлэх эрхцэн үндсэн цаашаага засгийн газрын тухай хууль, бусад холбогдох хууль тогтоомжоор заавал биелүүлэх шийдвэр болж явдаг. Явдаг л та. Тэгэхээр үндэсний аюулгүй байдлыг хангах бодлого үйл ажиллагаанд би түрүүн дурдлаа хөдөн дайнаар хэдэн онцлог гарч ирсэн гэж саятаа бас хэллээ. Уламжлалт бол уламжлалт биш асуудал гэж гарч ирлээ гэж. Яг тэгэхээр хөдөн дайныуд байсан уламжлалт аюул заналын хажуугаар өнөөдөр уламжлалт биш аюул занал гэж гараад ирлээ. За энийг бол одоо бид ойлгож байгаа. А үнтэй ойлтоогоор үндэсний аюулгүй хангах уламжлалт биш арга карьшил гэж бас гараад ирлээ. Эдгээр ч бүгд хоорондоо ойлтоотой асуудлууд шүү дээ. Тэгэхээр дахиад хэлэхэд уйлдуулан зохицуулна гэдэг чинь зөвхөн мэдээлэл солилцоогоор л явдаг. Энэ соёл Монголд одоогоор бүрдээгүй. Энэ бүрдээгүй учраас үндэсний аюулгүй хангах бодлого үйл ажиллагаанд дараа бас нэг гаднаас нь харахад гач юм уу нэг очир дутагдал бол харагдаад байгаа бох. Энэ бол их том соёл. Мэдээлэл солилцоно гэдэг. Одоо манайх байгууллага салбар юу гэдэг юм бүгд шил шилээ харсан нэг юм одоо дутагдал байгаа юм л та. Хоорондоо мэдээлэл солилцох. Тэр механизм бас очир дутагдалтай байна. Тэр соёл бол бүрч одоо тогтоогүй байна. Тэгэхээр ийм байхад бол бас үндэсний аюулгүй байдлыг хангахад зовлон тарьдаа. Ям учраас зөвлөлийн одоо үндсэн үүрэг бол энийг уйлдуулан зохицуулах, уйлдуулан зохицуулалттай холбоотой газраас бүх мэдээлэл дээшгээ биш. Өнөөдөр мэдээлэл бол хэвтэй чиглэлд явж байгаа хэвээр байхгүй. Хэвтэй тэгжээж дээшгээ одоо мэдээллийн урсгал явах хэвээр.
Тэгэхээр энэ бол эргэцүү дээр нь соёл, дээр нь сэтгэлгээний хувьд бол бас л одоо хангалтгүй байгаа гэсэн үг байхгүй. Тухайлбал эргэцүү хувьд бол орчин нь бүрдсэн байна гэж одоо үндэсний айлгуудыг ханх. Гэтэл бид нар дурдсан үндэсний айлгуудыг ханх чиг үүрэгтэй байгууллагуудын одоо бүтц зохион байгуулалт үндсэндээ л хивээрэ байгаа байхгүй. Хивээрэ гэдэг нь би өмнөх тогтолцооноос уламжлаад ирсэн тэр бүтц зохион байгуулалт хивээрэ байгаа учраас манай үндэсний айлгыг ханх бодлого үйл ажиллагаа бол ер нь доголдолтой. За энэ бүтц зохион байгуулалтын хивээрэ байгаа учраас тэнд ажиллаж байгаа удирдах байгаа хүмүүсийн сэтгэлгээ мөн бас л одоо хаалтан дотор бас л явдалтай. Тэгэхээр эн чинь завцалтгүй юм их байна л да. Тэгэхээр сүүлийн хоёр бүтцхан байгуулалт болон боловсронгуй болох хэвээр тэр хэмжээгээр удирдлага одоо танд ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэлгээ өөр болох хэвээр. Хоронд хамааралтай асуудал юм да тий. Тэгэхээр мэдээж аюулгүй байдлын анх тогтолцоотой холбоотойгоор дахиад нэг чухал асуудал. За улс болгон тагнуулын байгууллагатай тусгаалбтай. Манайхны донд байгаа олон нийтийн ерөнхий төсөөллөөр бидний тагнуулын байгууллагыг Джеймс Бондорч юм уу эсвэл зүгээр зөвхөн гадаад тагнуулаар сөрөг тагнуулаар за арай хотчууд нь хаврын 17 учраалаар ч юм уу төсөөлөд ахсыг харагддаг л да. Тэгэхээр би таныг одоо өмнө тагнуулын байгууллагыг олон жил үдэрсэн хүний ч юм асуухад ер нь тагнуулын байгууллага яг юу юм бэ? Юуг зорддог? Яадаг байгууллага юм бэ? Одоо та бүхэн сая ярьчлаа шүү дээ. Авилгүй байдал чи өөрөө зогц болчлоо. Өмнөхөөсөө илүү зогц өргөн үрээтэй болчлоо. Тэгэхээр тагнуулын байгууллагын үйл ажиллагаа гэсэн өмнөхөөс илүү цаг зур өөрөөтэй болж байгаа гэж бид харж байна. Яг хаа тагнуулын байгууллагын тухай хуулийг аваад үзэх юм бол одоо үндсэн чиг хүргийн тодорхой шинэг 4 5 зүйл байгаа л та. Тийм ээ. За тэргээр хүмүүс их ярьдаг. Одоо тагнуулын байгууллагын үндсэн үүрэг бол гадаад тагнуул сурах тагнуул дүн шинжилгээ. За тэгээ төрийн нууцыг хадгалах хамгаалах. За төрийн одоо албаа оролцоо гэдэг юм ингээд. Яг хаа энэ чиг үүрэг нь байна л та байна. Тэгэхдээ хэлбэр энэ бол хэлбэрийн асуудал. Агуулга бол өнөөдөр маш өргөн цар хүрээтэй болсон. Төрөөний хэлдэг уламжлалт биш аюул занлыг сөрөх хүүднээс бол тагнуулын байгууллагын үйл ажиллагаа бол одоо улам өргөцсөн гэж хэлж байна. Энэ бол жишээлбэл би төрөнд дурдлаа шүү дээ. Монгол улс тулгарч байгаа аюул занл юу юм бэ? Хүний аюул байдал. За эрүүл мэндийн асуудал. Өнөөдөр Монгол улсад эрүүл мэндийн асуудал ихтэй. За эрүүл мэндийн тогтолцоо байна. За тэгээ ер нь эмчилгээ асуудлаас гадна за жишээлбэл өвчин, өвчлөлийг харъя л да. Манад гарч байгаа одоо халдвар төвчний чинь мага 3.2-3 хол өвчин байгаа шүү дээ. Нэг нь бол билгийн зам халдвар төвчин. Нөгөөх нь одоо сүрье. За ингээд бас том. Энэ нөхцөл. Тэгээд сүүлийн үед одоо энэ өвчнүүд их гарч байна. Энэ нөхцөл яагаад одоо хамигдахгүй байна вэ? Энэ хаанаас ямар үүдэлтэй байна вэ? За энийг мэдээж тэр холбогдох эрүүл мэндийн салбарын байгууллагын судалгаа шинжилгээ хийгээл явж л байгаа. А үүний хажуугаар тагнуулын байгууллагыг үндсэн зэг өргөл энэ дээр бас дүн шинжилгээ. Давхардал энд бол биш. А энэ бол харилцсан шалгаж байгаа асуудал. Илүү аналитик тал руугаа асуудал байна. Тийм. Одоо өөрөлдөл нийгэмд яагаад энэ өвчлөлийн асуудал буурахгүй байна? Яагаад энэ нийгэмд жишээлбэл амиа орлох асуудал буурахгүй байна? Ялангуяа дараа амиа орлож байгаа асуудал төр чинь дандаа залууч. 70% нь 19 нас доош насны. За ингээд чин ямар их усэр нь юу вэ? Энэ чинь дүн шинжилгээ хийн штэ нийгэм. Энэ чинь тэгэд дэш нь танилцуул. Энэ бол тагнуулын байгууллага одоо нэх үүрэг. Тагнуулын байгууллага гэдэг бол үндэсний айлгыг хангах чиг үүрэгтэй. Нэгдүгээр дүн шинжилгээ нь хоёрдугаар гүйцэтгэх ажил явуулна. Энэ бол шалгадаг байгууллага ш. Энэ одоо бид мэрэгчтэй ярилцж цагдаа шиг шалгадаг энэ дэнд явдаг тийм байгууллага биш ээ. Энэ бол одоо хуучин бол бид төрийн онцгой алба гэж хэлдэг байсан. Одоо энэ баг байгаль болгоо онцгой алба болчих гээд байгаа шүү дээ. Ганцхан төрийн онцгой алба энэ бол тусгай алба энэ тагнуулын байгууллага. Яг гэхдээ байгуулгын дээр нууц, үйл ажиллагаа нууц, ажиллаж байгаа хүмүүсийн зөрх байдал нууц байх шүү дээ. Гол яагаад нууц гэдэг нь одоо бас энэ зэн зэн тайлбар хэлж үндслүүд хэлж болно л да. Энийг бол ойлгомжтой байх гэж байна. Тэ мэдээж бас нэг тагнуулын байгууллагын талаар маш амлалттай албатай дахианы асуудлыг хөндгөөд. Та муу адил одоо түүхч хүн. Тэгэхээр манайхны дунд бас нэг их хилмигдүүлэлттэй тагнуулын байгууллагыг шууд холбоод тэрнээсээ болоод тагнуулынханд нэг жоохон дургуй яаз хөө байдаг айдаг юм идэг ч юм уу. Тийм хандлага бол олонний дунд мэрсэр ажиглагдтаа байх шиг байдаг. Тэгэхээр яг тэр тухайн үйл явц их хилмигдүүлэлт гэж манай түүхэн тэмдэглэгдсэн тэр хар үйл явцтай ер нь тагнуулын байгууллагыг холбоотой юм уу? Эсвэл зүгээр
одоо яг ийм ойлголт бас зарим иргэдийн дунд байдаг л да. Гэхдээ тухайн үед хэлмэгдүүлдэг хэн ихэлсэн бэ гэдэг бол амьдралж ич асуудал. Эртөөд бид 1993 онд хөдөн дайны дараа хуучин зүйл болоод улсын халааг авсан Оросын албаны улстай найрамдлын хамт ажиллагааныхаа гэрээг шинжилж байгуулахад тэрний өмнө бас болсон яриа хэлцээ уулзалтуудаар бид энэ шинээр байгуулагдсан Оросын албаны улсыг Монгол улсын хилмигдүүлэлтийнхээ төлөө уучлахыг бас нэг шудаа өсөлт тавьсан шүү дээ. Тэрийг бол хүлээж авааг. Хүлээж авааг. Энэ бол бидний хариуцлага. Төвхөн хариуцлагагүй шин энэ бол одоо тэр алга болцсон тэр нөхрийн л одоо хүлээх ёстой хариуцлага байсан гэж. Тэгэхээр хилмигдүүлэлт гэдэг бол энэ бол зөвхөн тухайн үеийн дотоод яамны гүйцэтгэж байсан болохоос биш. Бодлогын үндэсээс бас гаргаагүй. Энийг бол өнөөдөр одоо бүх баримтанд тоолдогдсон. Хилмигдүүлэлтийг хаанаас эхэлсэн гэдэг нь ухас л баримтаар нотлогдоод явж байгаа. Нэгдүгээр. А хоёрдугаарт тагнуулын одоо ер нь тагнуул хилмигдүүлэлтээс гадна өөр юм зөндөө юм хийн шүү дээ. Одоо жишээлбэл би сая хойд хуршийн асуудлыг бас ингээд дурдчихлаа л да тийм. 2019 онд Орос албаны улсад холбооны аюулгүй байдал алба өөрөөр Facebook-ийн архивын материалуудыг тулгуурлаад Монголын тулхаа Facebook-ийн баримт бичгийн эмгтгэлгээд гарсан л да. 1922-оос 36 онд хоорондох баримт бичгүүдийн эмгтгэл. Тэгэхээр тэнд орсон баримтууд бол яг шинэ юмнууд нэлээм бий. А тэгэхдээ орох хэвчтэйнүүд нь ороог л байналаа. Ороог л байналаа. Тэн дээр жишээлбэл 1922 оноос эхлээд одоо Оросын албаны улс манад одоо манай улсын байдлыг тагнах үйл ажиллагаагаар эхэлсэн л тэндээс харагдаж байгаа байхгүй. Энэ бол ямагт одоо явагдаж байгаа ажиллагаа. Тагнуулын үйл ажиллагаа гэдэг бол тэр үед одоо 1937 онд хойлол Оросын албаны улс ирсэн хилмигдүүлэлт чиглэлээр ирсэн Френовск гэдэргүүтэй ажлын хэсэг чинь тухайн үе манай зэргийн тагнуулын байгууллагыг шалгаад нэгтлээ. За энд бол дандаа эсэргүүнээр байна. Гээд түүний дотор гадаад ажиллаж байсан бараг 200 гаруй эцэг одоо туршуулаг найдваргүйгээд халсан байгаа. Энэ тоо чинь одоо нэг юм өгүүлж штэ. Тухайн үед манай тагнуулын байгууллага бас ямар цар хүрээтэй ажиллаж байсан бэ? 200-аад илүү зөвхөн гадаад байгаа зэгийг хэлж байна. Тэд нар бүгдийг найдваргүйгэж хаяад одоо орхисон, толгой тасалсан, зармийн ч одоо наас цааш нь болгосон. Гэхдээ тэнд дотор найдваргүй юм биш бол. Гэхдээ тэнд дотор чинь бас яггүй усуд байсан байгаа юм л да. Тэгэхээр зүгээр өнгөн талаас нь юмэг бол бас харж болохгүй болоо гэж хэлэх гээд. Тэгэхээр түүнээс гадна за магадгүй миний дараагийн асуулт манай хүүтэн дэний үеийн зөвлөлтийн одоо сателлит улс байсан үеийн сэтгэлгээнээс өвлөгж ирсэн зүйл үүж магадгүй юм шиг надад гинц сая санагдлаа л да. Би одоо юу асуух гэдэг нь хэр таны өмнө Монгол улсын тагнуулын байгууллагыг удирдж байсан хүн за нэрийг хэлэх бас тийм тохиромжтой биш байх. Ер нь бол тагнуулын байгууллагыг зөвхөн бүгд найрамд хятад улсын аюулаас сэргийлэхээр бэлтгэгдсэн ийм байгууллага гэж. За өөрийнх нь үеийн боловсруучнууд бол угаасаа тийм гэдгийг бол жишээлбэл төвлөрийн зөвшөөрж байгаа. За энэ бол манай хүдэн дарын үеийн нөхцөл байдалтай тэр үеийн олон улсын хэлтсэн системтэй холбоотой байна. Тэгвэл үнэхээр энэ байгууллагыг бид нар бүгд найрамд хятад улсын эсрэг байгуулах гэж харах нь зөв юм уу? Нэгдүгээрт. Хоёрдугаарт ер нь Монголд хятадын эсрэг үйлчлэл за Америкийн зарим барууны зарим судлаач нарын бичсэн мэдээллүүдээс харахад бол ер нь зөвлөлтөө зохион байгуулалтаагаар Монгол хятадын эсрэг үйлчлэлийг бий болгосон болохоос биш монголчууд бас нэг хятадтай тийм айхтар дургу байш байсан. Ер нь соёлын хувьсгалыг хүртэл зөвлөлт хятадын харилцаа мод хүртэл 60 оны их үе хүртэл гэсэн үг шүү дээ. Байсан гэхэд ийм үндсгүүд гардаг болчих. Бид нар энэ асуудлыг ер нь яг юу гэж харах хэвээр. Яг хоёр туслах асуудал болчих шиг боллоо л да. Манай нэр дээр төмтөн түүхч чулууны далаага 1900-ад онд хэлж ирсэн. Би бол одоо Монгол хятадын харилцаа сайжрлаа. Тэгтээ монголчууд бол хязэт урагшаага уусахгүй гэдэгт би бат итгэлтэй байдаг аа гэж. Яг тэр монгол хүн болгон хятад судлаач гэж хэлж ирсэн. Энэ бас их учиртай өгүүлдэг. Тийм байх тэр үгүй.
одоо жоохон нөхцөл байдал өөр болсон байж магадгүй. А тэгвэл төрөний таны асуултанд хариулахад яг 1960-аад оны дундаас зөвлөлт хэттийн харилцаа муудаад үндсэндээ дайны байдалд хэд хэдэн удаа тулж очиход бид чинь дунд нь байсан улсын хувьд нэг талаал түшиж авсан шүү дээ. Нэг талаа түшиж авсан. А тухайд манай одоо гол дайсан бол бүтнээр хятад тус гэж бид талбиасаар хэлэр нэг шуда зарлсан. Тэгм учраас бидний тулгымцсан гол аюул бол нэг юм талбиасаар хилцсэн учраас тэр аюулаас сэрэмжлэх үүднээс одоо бүхэл төрийн аппарат ажиллана шүү дээ. Түүний дотор тусгай албач гисэн ажиллана. А ер нь одоо энтэй холбоотой тэлхэд дахиад одоо нотлохын үед түүхэн хэдэн одоо баримтд дуртай л да. Аа. Манад яг нэг тийм сэтгэлгээ бий. Уу ер нь Монголын эсрэг одоо хэн тагнал хийх юм. Уу Монголыг тагнаад одоо юу олж авах юм? Аа. Тэр бодхоо тийм шов яриа бий л да. Тэлхэд хамгийн тусгаар тогтносон улс бол хэн бэ? Монгол гэж. Монголоос хамаардаг юм байхгүй гэсэн юм шов яриач хүртэл бий. Лонгой тухайд одоо нас хэдэнтэй дондч гэсэн тийм их сэтгэл их байдаг байсан. Хамгийн пассив улс болж тарах гэдэг нь тийм яг тэргээр бол. Гэтэл 1945 онд зөвхөн тагнуулын хэрэгээр шийдэгдсэн хүний тоо 45 онд ч 550 эд. 1945-аас 1955 оны хооронд Монгол улсад тагнуулын хэрэгээр шийдэгдсэн хүний тоо бараг 900 гот. 900 за ер нь бол 900 шиг баг 1300 шиг болдод байна. 1945-аас 1958 оны хооронд 1300 болж жил дунджаар бараг 100 болох гээд байна. Тэрний чинь 400 гадна Монгол улсын хариат хэрэгт байсан. 300 гадна 400 гадна. Олонх нь гадна иргэд байсан гэсэн үг тийм. За яг хүн асууж магадгүй. За эн чинь ихэнх нь одоо нөгөө манад ирсэн бид хэлмэгдүүлсэн нөгөө Дээв ангийг дагаж ирсэн өр монголчуудыг хэлээд байгаа юм биш үү гэж байх ягтэн дотор байх нь байхаг үгүйсэхгүй байх. Гэхдээ энэ асуудлыг бол бид хэлмэгдүүл цагаат хэлтэ асуудал байв бол хөндөөгүй шүү дээ. Тийм. Яг тэгтээ тэнд үндслүүд байсан учраас. Дээлийнх нь бол тахаа болсон манад одоо занл хэлж ирсэн. Японочдод хамтарч ажиллаж ирсэн, ажиллаж ирсэн. Нотлогдсон, нотлогдсон. За 1971-аас 80-аад оны сүүл хүртэл мөн тагнуулын байгууллагаар тагнуулын хэрэгээр шийдэгдсэн үнэт та 50 гаруй. Нэлээд хэд өвн Монгол хэрэгт. Тэгэхээр энэ бол юу гүгэлж чинь гэхээр тусгай албал ажиллаа хийжсэн. Тийм байд. Тусгай албал ажиллаа хийжсэн. А Монголыг бас нэг тагнах шаардлага байж тэдний дотор тань үлээсэн хүмүүсийн хувьд бас нэг үзэх харах юм байж тийм ээ. Тэгэхээр мэдхгүй сэдвэр бол нэг хүндэж одоо янз бүрийн мэдээлэл, хэвлэл мэдээлэл сошиалар бол ярах хэрэггүй л дээ. Тэр бол академийн асуудал. Аа хийгдэх ёстой юм бол хийгдэх замаараа хийгдэл явж байгаа. Яг нь бас нэг үйл ажиллагаа нь ил биш болохоор манайхан нэг жоохон таша хараад идэг гэж бодод. Гэхдээ ил байна гэдэг өөрөө утгагүй тийг бол хуйлаа өгнө. Яг нь ил байна гэдэг бол нэг талын асуудал. Юу гэхээр хуучин тогтолцооны үед бол одоо тусгай алба тийм ээ холбоо байгууллагаас байснаг одоо тэр үеийн тогтолцоотой холбоотой л да. Олон нийтэд харилцах алхаж байсангүй олон түмэнд одоо энэ тухайга банк одоо мэдээлж тийм ээ харилцан холбоо байсангүй. А тэр нь ямар хэлбэрээр явж ирсэн гэхээр одоо саатулгдсан тэгээд нотлогдсон тагнуулын хэргийг зарим үед бол нээлттэй шүүхэд явуулдаг байлаа шүү дээ. Аа. Ялангуяа одоо бидэнтэй холбоотны харилцаатай байсан хойдлын болон бусад улсууд. Тэргээр одоо олон түмэнд нэг мэдээлэл өгж байгаа хэлбэр байл. А өнөөдөр нээлттэй нийгмийн үед бол тусгай алба тагнуулын албаны үйл ажиллагаа олсараа өөр болсон. Хуулийн дагуу явагдана. Аа. Тэгэхдээ тагнуулын албаны нэг үйл ажиллагааны онцлогч нь гадаадд бол одоо хууль хөлчлөхгүй шүү дээ. Бид хатаад тагнуулын үйл ажиллагаа явуулахад мар гадаад улсын хууль баримтлах гэж байхгүй шүү дээ. Тийм ээ шүү дээ. Энийг онцлог нь гарч ирнэ. А одоо бол өнөөдөр нээлттэй нийгэмд бол энэ тусгай албаны албатууд бол үндсэндээ одоо өөр болсон.
олон нийтэд харилцдаг бас олон нийтэд одоо хязгаартай хэмжээнд бас өөрийнхөө үйл ажиллагааг таниулах ойлгуулах. Яг энэ чинь ард түмний татвар дээр байгаа учраас эргүүлээ тайлангад тавьж явах хэрэгтэй шүү дээ. Харицангуй бас зөв хэмжээнд ил тод байдлыг олон түмэнд өгүүлж явах хэрэгтэй. Гэхдээ тэрнийг одоо сүүхэн замлала таниулах маягаар. За зарим нэг одоо нууц юмнууд ил болох хэлбэрээр ингээд явж байна. Жишээлбэл өнгөрсөн онд Монголын засгийн газар дэлг утгатай холбоотой бараг 1000 гаруй хууц баримт байг ил болголоо шүү дээ. Тийм. Номж гарсан. Гэх мэт юм ийм юмнууд хязгаартай хэмжээнд төрөгдөж өгч явах ёстой л да. Тийм. А тэгвэл тэнд дээр нэг хязгаар байх хэрэгтэй. Одоо ер нь одоо улс орнуудад үйлчлдэг нэг бичгтээгүй хуульч гэж ярьдаг. А бид зарим улсуудад бичгдсэн хуульч. Тусгай албыг удирдж исэн хүн болвол за тэр зөвхөн тусгай алд биш. За үндэсний айлгүй байдлын холбоотой одоо тийм эмзэг байгууллагуудыг удирдж исэн, тэнд ажиллаж исэн тодорхой одоо төрийн нууцтай олон жил ажилласан улсууд тэр тухайн байгууллагасаа гарсныхаа дараа тодорхой хугацаанд эргээд тэр байгууллагатай харилцах эрх өгдөггүй. Эргээ байгууллага руугаа нөлөөлж болохгүй гэсэн үг. За бас тэр төлөө ч харгалзаж байгаа. Тухайлбал тухайлбал нэг улсад нэг жилийн хугацаатай та эргээд энэ байгууллагатай харьцаж болохгүй шүү. Тийм хуультай. Зарим газарт бол 2 жил. Та хинтэй ч харьцаж болохгүй. За тэрний дараа бол ёслын арга хэмжээнд орж болно гэдэг юм. Тэгээ энэ бол зарим газар хуулиар зохицуулсан. Зарим газар бол зөвхөн бичгтэй хуулигддаг нь тэр байгууллага өдөртжсэн тэр хүмүүсийн одоо ёс суртахунаас л хамаар. Өөрөө өөртөө хязгаар тавих хэрэгтэй байхгүй. Фейсбук хэрэглэх хэрэггүй, Twitter хэрэглэх хэрэггүй. Од болох гээд байх хэрэггүй тий. Болох гээд байх. Медиагаар од болох гээд нэг тийм хандлага бас. Манайд үе үеийн харагдах юм а тиймэрхүү юм танд бас ажиглагддаг байх. Зөвхөн танай байгууллага ч ер нь бусад аюулгүй байдлын хангах чиглэлтэй байгууллагуудад ажиллаж исэн хүмүүс бол гинт одоо их тийм задгай гэх юм уу ярьж эхэлдэг. Яг тэр нь бол хууль зөрчиж байгаа үгүй гэдэг бол нэг тустай асуудал шүү дээ тийм үү. Таныг жоохон задгай дуу ярьж эхэлдэг. Тэрийг бид нэг ихтэй зохицуулах, эрх зүйн зохицуулалт бол хийх боломж шаардлага байхгүй юу? Шаардлагатай бол эрх зүйн зохицуулалтаар хязгаартай болно шүү дээ. А тэгтээ би хэллээ шүү дээ. Энэ байгууллага чинь бол энэ тусгай алба гэдэг чинь хүн яг уу тэнд ажиллая гэсэн хүсэлтээр тэр гаргадаг л да. Хүсэлтээр нь судлаад авч болно. Гэхдээ энэ байгууллага чинь хүнийг хүсэлтгээс илүүтэй өөрөө сонгож л авдаг байгууллага шүү дээ. Энэ байгууллагын одоо тусгай алд нь хаач гэсэн тийм хуультай хөвчөгдөг байл. Хэрвээ та энэ байгууллагын хаалгаар орсон бол та нэг сар ажиллаад тэндээс гарч болно. Та нэг жил ажиллаад гарч болно. Та 10 жил ажиллаад гарч болно. 50 жил ажиллаад гарч болно. Таавал насаараа л энэ байгуулах юм. Тэ. Хм. Тиймэрхүү хилцүүд хүртэл байдаг тэ. Тэгэхээр түүнээс гадна мэдээж за хуйлаа бол нилээ ярьлаа л да. Ер нь аюулгүй байдал гэдэг чинь өөрөө өөр болсон. Уламжлалт бус аюултайгаа зэрэгцээ танилын байгуулах үйл ажиллагаа бол таны түрүүний хэлсэнчлэн нийгэмд төвсөн халдвар төвчин ч юм уу, нийгэмд амиа оролт газар авч байгаа үйл явдал ч юм уу, тэр асуудлууд хүртэл анхаардаг болсон гэдэг талаас нь ярьлаа. За тэгвэл одоо байгаа дунд нийгмийн дунд байгаа ойлголт бол түрүүн бас өмнөх асуултан дээр дурддагсан шиг зөвхөн тагнуул туршуул гэдэг ойлголтоор зөвхөн одоо хар шилтэ хар бижактай нөхөр улсын одоо төрийн ордноос орж хавцтай нууц мэдээлэл аваад гарч яваад гадныханд төгөөд ээ гэдгийг бид нар тагнуул туршуул гэж хараад байгаа шүү. Энэ яагаад ингэж хэлж байна вэ гэхээр сүулт бол хэд хэдэн чухал асуудлууд тагнуулын байгуулах үйл ажиллагаатай холбоотой чухал хэрэгүүд хэвлэл мэдээллийн хэрэгслүүд ил болж хөндөгдсөн. За олон танил хүмүүстэй холбоотой асуудлууд, олонд хайрлагдсан хүмүүстэй холбоотой асуудлууд байсан. Гэтэл тэр болгоны дараа нийгмээс гарч байгаа хандлага бол өө энэ хөрчин ямар одоо улсын нууцтай харьцдаг байсан биш. Хинд юугаа өгдөө. Оо энэ хөрчин одоо гой үний юм ярьдаг хүн хинд юугаа өгдөө гэдэг ч юм уу. Тиймэрхүү хандлагууд их байх шиг байна л да. Тэгэхээр энэ талаар. Тэг ер нь одоо Монгол улсын стратеги ач холбогдлыг бол би өнөг тийм хэтрүүлж бас үзэх нэг тийм сонирхолтой л дээ. Зарим одоо судлаач, зарим үзэл бодол байр суурийг харахаар Монгол шиг одоо ач холбогдолтой улс байхгүй шиг. Гэхдээ тэр ганцхан Монгол улс байгаа юм шиг ийм хандлага их байгаа. А нөгөө талаараа бас өөрийнхөө ач холбогдлыг дутуу хөнлж болохгүй тийм ээ.
өнөөдөр тусгай албаны үйл ажиллагаа бид рүү хүлээн шүү бүтц зохион байгуулалт. Дээр нь тэнд ажиллаж байгаа хүмүүст тавих шаардлага өнөхөөс өөр болсон шүү дээ. Илүү боловсронгуй болсон. Одоо энгийн үгээр хэлгээд илүү нарийн болсон. Илүү техникцсэн. Илүү удаа галбаалчлагдсан. Илүү технологичсан. Тэ мэ. Одоо жишээлбэл манай дэлхийд тойроод 3500 гараа одоо идэвхтэй ажиллаж байгаа хиймэл дагуул явж байна. Одоо яг одоо өнөөдөр байдлаар. За тэрний чинь бараг 2000-ад орчим нь зөвхөн шинжилгээ ухааны зорилготой, судалгаа шинжилгээний зорилготой ийм хиймэл дагуулууд. За нэг 1000 орчим нь, за 1000 хүрэхгүй нэг 7-800 орчим нь хоёр томл зорилготой. Иргэний зорилготой шинжилгээний нөгөө талаараа бас шаардлагатай бол цэргийн одоо судалгааны зорилгоор ашиглаж байна. За нэг үлдсэн хүмүүс нь бол ерөөсөө зөвхөн одоо тагнуулын зорилготой хөргсөн хиймэл дагуулууд. За манай хойд одоо бүр томын аавууд үзэл дадаан цаанаага Америкийн нэгдсэн улс гэхэд зөвхөн цэргийн зорилготой одоо цэргийн жоо тагнуулын зорилготоор одоо 350 гаруй хиймэл дагуултай. Манай урдлын хөрш айл маань хоёр дахь нь за бараг 300 шахаж. Өнөөдөр бүгд нэг хатар тус дэлхийн нэг рекорд тогтоосон жилд хөргөж байгаа хэмэлт дагуулхаа тоогоор хуучин зөвлөл холбоод бас байсан. Одоо бүгд нэг хатар тус болсон. Зарим үед 37, 35 хэмэлт дагуул жилдээ. Нэг жилд жилдээ хөргөж байгаа. За Оросын холбооны уусны 100 орчим. Одоо чинь хүчин чадал нь багасцсан шүү дээ. Энэ чинь одоо тэр бос тусуд бай. Тэр чинь бие биенийх нь утга дэвсгэлтэйгээр өдөр болгон эсэл өдөр болгон одоо таны нэм даваагийн зургийг авч шүү дээ. Ямдаа байранда байна уу? Тэр хөлийг онгоц тэр юм байранда байна уу? 24 цагийн дараа дахиад шалгагдчихад. Манай нутаг дэвсгэртэйгээр шалгалтаа бол одоо яа нэг бол тохироо бүх юмаа хийгдэн. Бид нар чи юу хийж байна? Сонсож байна. Зураг авч байна. Одоо электрон одоо тэр бүх үйлчил бүх юмуудыг хянаж байна. Тэгээ энэ бүх мэдээлэл чинь дүгнэлт юм одоо хийгээд явж байна. Дээр нь та түрүүн та хэллээ шүү дээ. Одоо бүгд нэг хатар дуссыг л өндчих шиг боллоо л да. Нэг манай хүн тэгж хэлсэн гэдэг. Гэхдээ ер нь вэ шүү дээ. Одоо миний санаж байгаагаар том гөрнүүдийн хоорондох орнол авч ярэ. Бусдын нь орхиж. Америк нэгдсэн улс цүүлийн одоо миний санаж байгаа 1980 тоноос хойш бүгд нэг хатар дуссан. За амарч ирсэн 35 хүнийг тагнуул хэрэгээр шийдэгсэн. Мэдгэж байгаа тоолох ч. Мэдгэж байгаа том нийт зарлсан. За тэн дотор хамгийн шоуган тарсны хин гэж. Америкийн тагнуулын төв газарт ажиллаж ирсэн. Насаараа ажилласан нэхэд тун Америк иргэн болсон. Тэр хүн бол 1944 онд тухайн үед одоо Америкийн тал Японоос эрг байдж байхдаа хиттийн нутгаар чинь түн дотор өвөр мөнгөний нутгаар маш олон цагуурын станцууд байгуулсан шүү дээ. Тэр чинь нөгөө бөмбөгч онгоцнуудаа цагуурын мэдээ өгөх шүү дээ. Байгуулдаг байхгүй. Тэнд орчуулагчаар авсан хэд хүн байгаа юм л да. Тэгээ тэнд орчуулагч хийж байгаа дараа нь Америк руу 40-50 он дундуур очиод тэгээ тэнд тагнуулын төв газарт ажилт ороод 35 жил тагнуулын төв газарт ажилласан хүн. Тэгээд 80-аад оны сүүлээр тэтгэвртэй гарсан. Тэгээд сая л илэрч байгаа байхгүй. Гарцсан хойд гарснаас нь гол сая 2000 онд нь да илэрч байгаа байхгүй. За тэнд дотор үндсэн одоо 5 чиглэлээр судлаад туршилт хийж байгаа юм да одоо нэг хатар бас. За нэгдүгээр цөмийн салбарт, хоёрдугаар сансрын салбарт. За илэрсэн туршилууд тагнуу туршилтынх нэлээд нь одоо NASA-тай холбоотой Америкнтэй. За гуравдугаар худалдааны гэрээ хэлцээртэй холбоотой асуудлууд. За дөрөвдүгээр цэргийн технологи олж авах асуудлууд. За миний санд жагсаалт хамгийн сүүлд Америкийн нэгдсэн улсад шийдвэрлсэн нэг тагнуулчин гол өөргийн өгтөр тэндээ сууршаад зөвхөн Америкийн батлан хамгаалалт салбартай холбоотой батлан хамгаалалт хаанаас ахуулдаг тэгээ батлан хамгаалалт салбартай холбоотой хувийн бүс компани одоо улсын байгууллагууд байна бүгдийнх нь веб хуудсыг л судлах зорилго нь дээр тэндээс юм гаргаж авах шүү дээ ерөөсөө тэгээ гэлх мэтлэн гээ. Аа гэтэл Оросын албаны улс 2000 оноос хойш за миний санд жагаар мөн 15-6 орчим хүн шийдгүүлсэн.
Бүгд бүгд 8 хятадар тусад одоо үлчиж байгаа. Саяхан хамгийн сүлд нахан мэдж байгаа дөө олон нийт 2-3 жилийн өмнө хамгийн том одоо албан тушаалд Арктикийн хүрээлэнгийн захирал. Орос албаны улсын Арктикийн хүрээлэнгийн захирал урд айлда мэдээ бас болохгүй юм дамжуулж байгаа бас илрээд. Нөгөө нэг сайхан улс төрийн сайхан ярилцсан мэрилцсэн бол хамаагүй гэсэн үг тийм үү? Ер нь дөрөв үйлдэл шүү дээ. Тагнал байгуулах гэдэг бол онцгой алба. Энд бол одоо нөхөр дайсан гэж ялах юм байх. Энэ бол тэргээр онцлог ялгаж байна. Та бид төр хичнээн найз байсан ч тагнуулын үйл ажиллагаа бол хоёр дахь жоомараа л хийгдэж байна. Энэ зарчим бол одоо манай тагнуулын байгууллагад л байх шүү дээ. Тэнд бол хэнийг ч гэсэн нөхөр гэж харах нүд бол жаахан болонгартай байна. За ер нь үндсэн ажил нь тэр шүү дээ. Сэжиглэх асуудал бол одоо үндсэн ажил. Сэжиглэх асуудал. А зөвхөн нотлох, нотлохдохгүй асуудал бол өөр. Тийм учраас таны дөрөвнөө хилдэг. Тийм ээ. Шүүх бол одоо эцэгийн буруутайг л тогтооно шүү дээ. Тэгэхээр чинь үйл явц л үргэлжилж байна. Тийм. Та болохоор сая нөхөр дайсан гэж харахгүй хардл зэрэлт бол байх хэрэгтэй гэдэг. Би нэг тодорхой кейсний талаар танаас нэг асуумаар байна л да таны байр суурийг. 1984 онд Монгол улсын нам төрийн удирдлагч Сэдэн Балыг одоо нам төрийн удирдлагаас буулгасан үйл явцыг бол монголчууд нийтээрээ мэддэг. Одоо бол нийгэмд тэр үйл явцыг КГБ зохион байгуулсан юм а гэдэг ойлголт бол маш хүчтэй гарч байгаа. Дөрөнд за бид нар бол нийтээрээ тийм итгэл үнэмшил. Тэрийг бол бид нар үнэн гэж харж байна. Гэтэл тухайн цаг үед Монгол улсын нийгмийн аюулгүй хамгаалах яамны сайд байсан хүн Сэдэн Балыг буухын өмнө хүн тэр үеийн КГБ-ийн төлөөлөгч Раченко зөвлөлтийн элчин сайд Иванов хоёр ойрхон ойрхон зөвлөлтийн цуслан гэж наримтлаа гарын тийшээ байсан юм уу та тийм. Тэнд очиж байн байн уулзаад идэг байсан. Бид нар уулзч байгааг нь мэдчихсэн, юу ярьж байгааг нь мэдэхгүй байсараад алдцсан гэж ярьдаг. Тэгэхээр магадгүй манай тусгай албан дотор Оросын холбооны улсыг за өмнө бол зөвлөлт холбоот улсыг дайсан гэж харахгүй байх. Тийм хандлага байдгүй. Бид нар одоо жишээлбэл хүтэн дарын үе тийм үргээг үүсгэж зөвлөлт рүү харахтаа бид нар субъектив бус хандлагаар ханд чаддаг байсан уу? Ер нь би дөрөв хэллээ. Тусгай албал тэр зачмаараа л ажиллаж ирсэн. Тэгдэг байсан гэж. Нэгдүгээрт, хоёрдугаарт дипломат харилцааны тухай Вени конвенц гэдэг бай 1961 он. Тэн дээр гадаад зугаа дипломат болгочийн газрын одоо 4-5 үндсэн чиглэлийг тодорхойлцсон. Түүний нэг нь болохоор суугаа орноо тухайн төлбөрийн төлөөчийн газар нь суугаа орноо хуулийн хүрээнд судлахал үүрэгтэй байдаг. Таавар бол Монгол цуугаад за Монголын улс төрийн нөхцөл байдал, Монголын эдийн засгийн байдал тийм ээ. За тэгээд энэ улстай харилцаа холбоо яаж хөгжүүлэх вэ? Санал бодлоо бол хил хэвлэл материал ашиглаад боловсруулад тэр явуулт газар руугаал явуулах үүрэгтэй шүү дээ. Нэг бол одоо бүгд л хийдэг, бүгд л хийдэг. Тэгэхээр энэ асуудлыг аль нэг тал руу мушгид тайлбарлаж болно л доо. Ишээ тайлбарж олон төрлөөр тайлбарлаж болно. Тэгэхээр энэ л нь би нэх гүнзгий ормооргүй байна. Тайлбар ийм байдлаар хэлэхэд. А зүгээр би түрүүн нэг дурдлагч түүхэн дээр, түүхэн асуудал дээр 1922 оноос эхлээд Орос улбан ус зөвлөлт Оросын тагнуулын байгуулах Монголд үйл ажиллагаа эхэллээ гэж. Тэр баримт бичгээр хэлээр байж байгаа. Хэд хэдэн 2-3 үйлбэр давтагдж байгаа байхгүй. За одоо Монгол цэрэг тагнуулын дэглэм ямар байна? Бид үйл ажиллагаагаа явуулахад юу анхаарах вэ гэдэг. За Монголд нууцлалын байдал ямар байна? А тэр үүнд нэг 2-3 үйлбэр. Монгол нууц юм гэж байхгүй. Яг доктор Монголын ямар ч сайттай очоод нэг шил шампанск задлахад тэр хүн бүгдийг ярьдаг юм аа. Ажиллахад амар байна аа. Гэж байгаа байхгүй. Тэр нь 22, 23, 24 оны мэдээнд л давтагдж байгаа. Тэгэхээр би энэгэр чинь өнөөгийн нөхцөл байдлыг бас хэлэх гээд нь шүү дээ. Ойлгож байна уу, тэ. Дээр нь өнөөдөр чинь одоо нөлөөллийн арга хэмжээ бол их тархсан. Та өөрөө мэдхгүй байж болно. Та гадна тусгай албанд ашиглаж байгаа мэдхгүй байж болно. Харанхуугаар ашиглах гэж нэг юм бэ. Нөлөөлөх гэж нэг юм бэ. Танаар дамжаад улс орны хэмжээний бодлогот нөлөөлж болно.
Тухай бол одоо бүгд найм хатар болсон. Төрийн нууцын тухай хуульд эхний хэсэг дээр нь төрийн нууц гэж юу хэлэх вэ гэдэг дээр бүгд найм хатар болсон. Одоо гадаад дотоод бодлоготой холбоотой барьнд бичгүүд гэж байгаа байхгүй юу? Барьнд төчүүдийн агуулга гэж байгаа. Агуулга. Магадгүй одоо зүгээр нэг жирийн ажилтны боловсруулж байгаа барьнд бичгээ нууц өшөөж болно. Тэгтээ чи албаны баримт бичгийг хэрвээ одоо ардчдын таг нар ч харах юм бол маш олон дүгнэлт хийж болно. Аа нэгдүгээр хэлбэр нь эдгээр ингэж хийдэг юм байна. Баримт бичгийн хэлбэр нь ийм байна. Онсараа тэгэд тавьдаг юм байна. За тэр нь тайлгддаг юм байна шүү дээ. А эн чин ийм төвчны ажилтан эндээ бичдэг юм байна. За доторх нь бол яах вэ? Их үсүр тэндээс л юм биш юм. Тэр шин хараад л онцохгүй юм гэдэг. Дээр нь тагнуулын үйл ажиллагаа бүрэн удаад дурдлаа. Өргөн цар хүрээтэй гэж. За тухайлбал та бас зөвлөлтэй ихний манайд ажиллаж байсан тухайд дурдлаа л дээ. Би зөвхөн эргүүлээд хэлэхэд гадаа тагнуул гэж ярьлаа шүү дээ. Мүүцэх сонирхтгай юу хийдэг. Хоочин төвдэн дайны үед бол зөвлөлтийн гадаа тагнуулын нэг зүгээр бол хөрөнгө оруулалтыг татах асуудал байсан. Гадаадаас улс орнлогоо хөрөнгө оруулалт татах. Энэ чигээр бас манай дээр байгаа. Хөрөнгө оруулалт татах. Худалдааны шугамар за аль биесний одоо шугамар компани шугамар зөндөл юм хийгдэж байгаа шүү дээ. Тэгтээ бас тусгаалтны шугамар нөлөөлөх юмнууд гарч ирнэ. Одоо хөрөнгө оруулалт татахад нэг үүр. Тухайлбал 1960-аад онд одоо тэр тухай үед одоо хуучин цолгоод болсод хамгийн их нөлөөтэй хамгийн их хэрэгэлдэг байсан жигүүлээгээд авт машин. Энэ бол Италийн Fiat машин шүү дээ. Толиатед одоо тэр Италийн үйлдвэрийг хөрөнгө оруулалтаар оруулж барихын тулд Италиуттай ахаа удаа тодорхойны яам шугамар ажиллаад арахгүй болохоор одоо түрүүн хэлдэг КГБ бол бас өөрийнхөө шугамар ажиллаж нөлөөлж тэр үйлдвэрийг оруулж ирсэн. Тэрний төлөө тэнд ажилласан гадаад дагнуул ажилтнууд бас их мөнгө шагнал авч л ярьсан тий. Энэ бол нэг одоо чиг үүрэг байхгүй. Манайх нь болохоор эсрэгээр ойлгоод байна. За энэ гаднаас орж байгаа хөрөнгө оруулалтын одоо их үсэрч гэдэг юм уу. Элдэв юм шалах үсэх ястаа энэ хортой дайсаа явж гэнэ үгүй юу гэдэг талаас нь энэ тагнуулын дээр очлох хэвээр гэж тийм нэг ойлголт байдаг юм л да. А би бол эсрэгээр хэлж өнөөдөр Монголынхаа эдийн засгийн хөгжилд дэмжихин тулд тагнуулын байгуулах бас цохих хувьд оролдог байхгүй юу? Тэр үүрэг бас гүйцэтгэж байгаа. Тэгэхээр мөнгө авах гэдэг асуудал ярьж шээ. Өнөөдөр одоо бид эрүүгийн хуулинда 20 жилийн өмнө мөнгө авах одоо гэмтэр гэдэг зүйлийг оруулсан л да. Миний л мэдж байгаа ойлгож байгаа дэлхий дээр байна шүү дээ. Мөнгө угаах гэмтрийг илрүүлсэн асуудал бол нэг гарын харуунд багтахаар л байдаг байхгүй. Ойлгож байна. Энэ чинь нэг мөрдөн байцаагч илрүүлждэг юм байна. Энэ чинь нэг прокурорын ажилтан илрүүлждэг юм байна. Энэ чинь нэг хэсэг шинжээч тогтоочдөг юм байна. Энэ чинь бүхэл бүтэн баг, бүхэл бүтэн компани, бүхэл бүтэн одоо систем ажиллаж байгаа. Нин мөнгө угаах асуудал чинь илрүүлдэг. Чи өрөөс нь гурван шаттай л гэж үздэг шүү мөнгө угаах чинь. Нэгдүгээр нь хууль бус одоо аргаар олсон орлогоо байрлуулах гэж байгаа. Байрлуулах. Энэ шатнд л мөнгө угаах асуудлыг одоо илрүүлж болно. Илрүүлэх. Аа хоёр дахь шат. Тэр байрлуулсан мөнгө одоо нуувчлах. Тэр чинь боо юм. Энд бол илрүүлэх. Нэгэн талаас гарч ирнэ гэсэн үг тийм. Гурав дахь нь нөгөө бахан гэдэг дуурамж болцсон мөнгө чинь одоо жинхэнэ эргэлтэнд одоо ил гаргаж эдийн засгт хөрөнгө оруулалт маягаар оруулна шүү дээ. Тэнд бол илэрүүлэх арга байхгүй. Тэгэхээр гол илэрүүлдэг хэсэг нэгдүгээр хэсэгт байрлуулах. Одоо зүгээр ингээнэр хэлэхэд одоо гол төлөвлөлт мөнгө чинь нада бэлнээр байрлуулна. Хууль бус орцогч нанаар бэлнээр орж иж байгаа байхгүй. За хөгжлийн банкны асуудал төр үзэж байгаа санаж байхад одоо хаана ямар компани одоо би андураг бол одоо 5-600 сая төгрөг бэлнээр гаргасан гэж юм гарч ирэл бэлнээр гаргаж байвал эн чин анхаарлаа татах асуудал. Одоо тэрнээс биш өнөөдөр мөнгө угаахыг манайх нь юу гэж хараад байна гэхээр одоо манай аж ахуйн нэгжүүд чинь том болсон шүү дээ. Бид чинь одоо бараг 2000-2001 дэлхийн банкнаас 10 сая доллар авах гээд яаж зүтгэжсэн. Одоо бол 10 сая доллар бол аж ахуйн нэгжүүдийн хувьд бол нэг асуудал биш. 20-30 сая доллар бол нэг асуудал биш. Гэтэл их мөнгө одоо тэр компани үйл ажиллагаа явуулаад их мөнгө гадна дотнаас орж ирэхдээ л угаагаад байгаа мөнгө угааж байгаа юм шиг. Ингээд энэ бол одоо
Үнэхээр энэ салбар өөрөөр энэ банк санхүү энэ салбар дээр эдийн засгийн аюулгүй байдал салбар дээр ажиллах одоо хүн бэлтгэдэг байгаа шинж шүү дээ. Энэ бол бас төв банктай холбоотой. Яг 10 хэдэн жил өмнө бид нар ярьж байгаа тэр мөнгө угаах шахалт их байсан л да. Мөнгө угаах асуудлыг бас яхаар нэг төв банкн дээр нэг нэгж байгуулсан. Тэрний дагуу үндсэндээ одоо 20 сая төгрөгөөс дээш гүйлгээг бол хэн тэг шалгадаг болсон шүү дээ. Тэр 20 сая төгрөг бол одоо хоцрогдсон. Одоо тэрийг болох хэрэгтэй байхгүй. Одоо эн чинь арай өөр шалгуур тогтсон. Тэр үед тэр шалгуурыг яаж олж авсан юм хэвээр нэлээд шахалт байсан. Тэгээд бас нэг журналаас авсан л да. Тэгэхээр би тэр нэг юу яриад яах вэ? Тэгэхээр энэ бол одоо юм өөрчлөх хэрэгтэй байхгүй. Хүнээ бэлтгэх хэрэгтэй. Чин танилын байгууллага чинь нэг юм тэнд ч та. Одоо үндсэндээ энэ л үл одоо чиглүүлж судалгаа шинжилгээнд явж гэнэ гэсэн үг шүү дээ. Энд суугаад мөнгө угаахыг илрүүлнэ гэж байхгүй. Тэр чинь бүхэл бүтэн цикл үү гэдэг. Тэгэхээр хэцүү. Тэгэхээр өөрөө өөрчлөгдөх хэрэг байгаа тийм ээ. Тэгэхээр өөрчлөгдөх гэснээс бас нэг чухал зүйл бол технологийн асуудал үү гэсэн. За ялангуяа манай өмнөд төрчтэй холбоотой технологийн дэвшлийг ашиглаж тагнуулын үйл ажиллагаа явуулж байна гэдэг мэдээ бол ерөөсөө барууны хэвлэлүүдээр, барууны бүр альпныг сурвалжуудаар маш их гардаг болсон. Huawei-тэй холбоотой асуудал, ZTE-тэй холбоотой асуудлууд хятад үйлдвэрлэсэн хяналтын камеруудтай холбоотой асуудлууд Их Британи, Австрали, Америкийн цулцд бол тодорхой хориг хязгаарлалтуудыг өөр өөрсдийнхөө үрээнд тогтоож байгаа. А дээрэс нь одоо хэдэн хоногийн өмнө л хэд агарын бөмбөлөгний төрөстэй одоо нийцдэг биеттэй холбоотой асуудал гэдэг чинь. Ингээл ерөөсө технологи амир одоо маш хурдтай хувьсаар байна л да. Технологиг яг ямар технологи ашиглаж юу их нь ойлгогдохгүй харагдахгүй болох гэдэг одоо бүр хүмүүс бүр одоо энэ алинд нь итгэж алиг нь хүлэмжшүрхөө мэдхэ болчиход байна л та. Тэгэхээр энэ бүгдийн сан тагнуулын үйл ажиллагаатай холбоотой зүйлүүд яригддаг. Тэгэхээр технологитой холбоотой асуудал дээр. Тэгээ ер нь тагнуулын байгууллага бид төр үйлсэн. Нэг үндсэн чиглэл бол дүн шинжилгээ гэж. А ер нь ямар ч улсын тусгай алба бол одоо олборлж байгаа мэдээллийнхаа ихэнх хувийг ил их усгаас авдаг л да. Их үс ил их үсэрээс авдаг. За үлдсэн багхын хэсэг нь бол одоо хөвлөрчжээж бусдын нууцыг хулгайлж ийл гэсэн үг. Тийм учраас тагнуулын байгууллагч нэг үндсэн чиглэл нь төрийн нууцыг хамгаалах асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр технологийн асуудал хүндлээ. Та бодвол тэр 2-3 компани нэр хэлж байгаа нас үчгэд бол 10 хэдэн жилийн өмнө бид хариу санаж байгаа бол бүгд нэг хатар туцаас 300 сая долларын хөнгөлтэй зарлах хүрээнд нэг төсөл нь бол мэдээллийн технологийн төсөл байсан л та. Тэгээд 50-60 сая долларыг тэнд зарцуулахаар. Гэхдээ хэрэгжүүлэгч нь бол угаасаа зээл чинь хятадын экспорт импортын банкнаас төгж байгаа учраас хятадын компани л орж иж ажиллах хэвээр. Монголын компани ажиллахгүй шүү дээ. Зарчим нь угаасаа тийм. Хятадын одоо ZTE компани байсан учраас тэгээд үнс нь зогсоосон л та. Зогсоосон. Өнөөдөр Huawei компани асуудал яригдаж байгаа шүү. Яг дэлхийд даяар Huawei бол нэвтрээд орцсон. Одоо арилжаанаа болоод бүх юм хийж байгаа. Гэхдээ бүгдийг нь одоо зөвшөөрсөн гэсэн үг биш. Улс болгон өөрийнхөө онцгой самаараад за одоо зүгээр ингээд хэлэхэд одоо Huawei компани үйл ажиллагаа 100% зөвшөөрнө гэвэл биш. За та үйл ажиллагаа явуулж болно. За бид нэр 40% ч зөвшөөрнө гэдэг юм. Ингээд л. Бусдын хязгаарлаад орчиж байгаа байхгүй. Хэрвээ одоо тэрнтэй хамтарч ажиллах чинь бол тэрнийг авах хэрэгтэй. Тэгвэл яагаад энэ хоёр компаниг хүмүүс ижиглээд байгаа гэхээр нөгөө аваа усхаг бол шаардлагын цохоо гэдэг шиг. ZTE компаниг бол хятадын ад үйлчлэл хайрмын Жанжиштавын олбдох газрын орлогч даргад ажиллаж ирсэн нэг хүнд үнсэнд үүсгэн санаачсан. Аяа тунд. Аяа донд чинь бүд нарын хатар тусад хатуу валют хэрэгтэй байсан. Тэм учраас цэргийн үйлдвэр янз бүрийн нөөтө бүгдийг нь арилж анаа чиглэлд шилжүүлсэн. Одоо хаддаа 8 мөнгө олж ирэв. Тэр үднээс тэнд байгуулагдсан. Нэгэнтээ их үүсэр нь булангартай байгаа учраас тэр хязгаарж арилахгүй. Бид түр хэллээ шүү дээ. Энд байгуулгын хаалгаар орсон бол та хичнээнч та дүр хувиргаад та тэр гэрэл явдаг тем учраас. Huawei компани энэ бол Удмын Катар тусын улсын ялаас хамгаалах байгууллагын үүсгэн байгуулсан компани. За нэгд орч өнөд 20 мянган ажилтныг шууд шилжүүлэл доош. А тэгтээ арилжааны том компани.
арджан том компани. Том дэвшил технологи байгаа юу? Байгаа. Тэрнийг одоо хөлийн зөвшөөрөөс арга байна. Гэхдээ ямар хэмжээнд яаж авах уу гэдэг чинь л асуудал байх хэвээр. Төрөн би хиймэл дагуулыг бас зүгээр хэлээгүй. Чи бүгд холбоотой ерөнхийдөө. Ер нь би төрөн бас нэг шампанск шил шампанск хэллээ шүү дээ. Энэ бүгдийг нийлүүлээд бодох юм бол тэгээ төрийн нууцын асуудлаа бодох юм бол бодох юм байгаа байхгүй. Бодох юм байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүгдийг чинь тунгааж яж тэр олон нийтийн сүлжээгээр одоо бас эргэлж байгаа хүмүүс бас бодох ёстой. Уу энэ ч одоо болж байгаа мó. А би эргүүлээд асуумаар. Уу тэгж хандж байгаа ч харин болж байгаа мó гэж тийм ээ. Бодох ёстой асуудлууд олон байна шүү дээ. Ингээд. Аюул заналын төрөм бид ярьлаа шүү дээ. Уу ер нь одоо манад хиний ашиг сонирхол байгаа юм. Тэр чин дагаж л тусгай алдны үйл ажиллагаа орж ирнэ шүү дээ. Одоо бодоод үзэлтэй. Тэр Африкт байгаа одоо Египтийн ашиг сонирхол Монгол гэж байна уу? Тийм ээ. Тэр одоо тэр Египт одоо манад үйл ажиллагаа явуулна гэдэг чинь одоо хэн ч сансан утга учирг л биз дээ. За тэр хол байгаа том гөрнүүдийг аваад үз. Уу энд тэдний ашиг сонирхол байна уу? Үндсэндээ. Орж ирэхэд нь бид нэр боомлоод байгаа биз дээ. За энэ одоо том гадны өрнөдийн хөрөнгө оруулах хэрэггүй ээ. Яваа. А эсвэл ашиггүй байна. Зайлал гэж байгаа биз дээ. Тэдний ашиг сонирхол одоо юунд байх вэ тэгэхээр? А тэгэхээр хамгийн том ашиг сонирхол хаанаас орж ирж байна? Хоёр талаас л таа. Тийм ээ. Тэгэхээр энэ бүгдийг бодох хэрэгтэй. Би түрүүн хэлдэг тэр шүү дээ. Тусгай албанд бол найз гэж байхгүй ээ. Найз гэж байхгүй. Ашиг сонирхолоо дагаад аюул орж ирж байгаа. Ашиг сонирхолоо дагаад одоо өөр бусад зүйлүүд дагдаг гэдэг бас бидний ойлгох нь хэрэгтэй. Нөлөөлөн гэж бид түрүүн нэг товч дуртад ажиллаа шүү дээ. Нөлөөл бол янз янзаар орж ирнэ. Нөлөөл янз янзаар орж ирнэ. Одоо наад нөөрсний булгаа билүү. Тий. За ингээд баахан тээвэр ярьж шүү дээ. Тэр олон мянган тракууд манай компаниуд тэрийг авчраад ажиллах юм чадах боломж байна уу? Тэ? Ерөөсөөр дур зург нь онлайн хувьд л одоо хэн ч гэсэн тэрийг хараал хэлнэ шүү дээ. Оо энд байгаа бичиг баримтын нэг монгол хүн зөвчүүлж өгч байгаа юм байна. Тэр цаад байгаа хүн машина өгөөл юм аа зөвлөгдөж байгаа юм байна. Тэгээ юм аа тэнд л авч байгаа юм байна. Ер чинь зүгээр онлайн гаргалгаан тэр шүү дээ. Тэгэхдээ нээцгүй байж болно тэ. Тэгээ тэрний мөрөөр одоо яаж ажиллах хэв. Тэгэхээр энэ дэр ч юм уу судалгаа шинжилгээл явагдаж шүү дээ. Үндсэндээ эн чинь дөрөвний хэлээд байгаа бас эдийн засгийн аюулгүй байдал талаас нь гэдэг юм анхааралтай байх хэрэгтэй нэг асуудал. Энэ чинь ил хийхгүй шүү дээ. Дээр нь би түрүүн хэллээ тагнуулын байгууллага үндсэн чиглэлээр өсөрөх гадаад одоо дүн шинжилгээгээд дүн шинжилгээ бол өдөр тутмын ажил байдаг. А дүн шинжилгээний арга барил сураагүй бол тагнуулын байгууллагад ажиллахад хэцүү. Хэцүү. Өнөөдрийн тавигдж байгаа шаардлага нь ч тийм ерөөсөө. Тэгм учраас энэ тусгай албаны явуулж байгаа үйл ажиллагаан дээр бол гимбрууд нь шүүхрэл тогтоогдсон дараа л одоо ярь нүхээс биш наан нь одоо чинь үндэсний айлг хөдлөлттэй холбоотой асуудал учраас нэг байр суурь эрхлэх нь одоо ямар байм болдоол гэж илүү хардлаганд өөртөө орох юм нэмэр одоо би шууд хэлэхэд. Тэгэхээр ер нь тав тэр ярилцсаг бол нэлийн төвч юм. Тэгэхээр сүүлийн асуулт Yern сүүлийн үед гадаад бодлого ганц тусгай албаны тухай биш гадаад бодлоготой холбоотой асуудал аюулгүй байдлын холбоотой маш олон асуудлуудаар хүмүүс нийгмийн сүлжээнд их идэвхтэй хилцдэг ярилцдаг болж л тэг их тийм санаа бодлоо илэрхийлдэг болж манай одоо энэ бол нэг талаасаа хөгжил л баг тэг хүмүүс иргэд бол их тийм ач холбогдол өгж ярьдаг болж ганц Монголд биш их Британд хүртэл одоо бүх ард түмний санал хураалтаараа Brexit гэж шийдэж байгаа жишээтэй ч юм уу ингээд нийгэм их идэвхтэй хилцдэг болсон л байна л да энэ асуудлуудыг Yern in өөрө тодорхой эрсдлүүдийг дагуулдаг болов аюулгүй байдлын үед бид нар сая түрүүн таны ярьсан шиг нийгэм төрчихтэй одоо нийгмийн нэг тодорхой үс хэсэг бүлэгч юм нөлөөлөлт автаад тэргээрээ эргээд бодлогын хувьд өөрсдийн аюулгүй байдлыг эрсдэлтэй шийдвэрийг мастад харуулж гаргах эрсдэл байдаг уу одоо наадах чин тодорхой жишээ нь Орос Украины хооронд явагдаж байгаа дайм ба шүү дээ Оросын холбооны улсаас Украиний эсрэг төрөмгийн дан хийж байгаа юу хийж байгаа шүү дээ Төрмхөй тань шүү дээ. Тэ.
шалтгаан юу байна? Ян зан зэм ярьж байна. Тэгээ шалтгаан ерөөсөл Оросын холбооны улсаас Украинд тавьж газар нутгийн шаардлага. Өөр шалтгаан байхгүй шүү дээ газар нутгийн шаардлага. А гэтэл энийгэ зөвдөх оо мэдээллийн өөртөө таатай эргэцэн орчин сүүлийн хэдэн жил Оросын холбооны улсад бүрдүүлсэн л байна шүү дээ. Тэгсэн. Өнөөдөр Оросын нийгэм энэ нэг юмкэдэ дэмжиж шүү дээ. Одоо л жахан иймэрхүү болж байгаа болохоос шүү. Энэ чинь сая таны хэлээд байгаа үндсэндээ одоо мэдээллийг ашиглаад олон нийт нийгэмд иргэдэд сонгогчдод нөлөөлөх нөлөөллийг тогтоож чадж байгаа гэх нэг хэлбэр шүү дээ. Хойл бол одоо би яг нэг нүг ярихад Оросын албаны улсын нэг сувгийг байнга үздэг л дээ. Байлдандаг юм надаа Победа гэдэг сувгийг байнга үздэг. Тэр сонилтой. Гэхдээ энэ сүүлийн 20 жилд Оросын албанууд хэлсэн тэр одоо байлдантай гэж хэлээд байгаа кинонод очно. 80% нь дандаа тагнуулын сэтвүүтэй кино. Тэр нь юутай холбоотой тэнд хин сууж байгаа гэвэл тийм ээ. Агуулга нь дандаа өнөөдрийн одоо үйл ажиллагаа дэмжигч чиглэгдсэн байгаа байхгүй юм гэдэг. Тэгэхээр энэ бол өнөөдөр үр дүн гарахгүй чинь ингээд аажимдаа хүний тархи угаалт дээр л таажимда гаргадаг гэдэг шүү дээ. Би түрүүн чулуунгой 7 хоног хэлсэн одоо үгийг яагаад автав? Тэр үед нийгмийн бодол санаа сэтгэл ямар байсан? А өнөөдөр ямар болов тийм ээ? Чин бас бодох асуудал шүү дээ. Тэгэхээр энэ дээр ч бас төр ажил нь шүү дээ. Төр ажил нь. Тэгэхээр би бол энэ нэг буруу гэж байгаа юм биш. Сач олон нийтийн сүлжээнд бол санал бодлоо илэрхийлэх ёстой. Тэр бол үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх ёстой. Тэр бол явж л байх ёстой. А зүгээр тэнд нь харна би түрүүн дахиад хэлэхэд тэнд нь бас л дүн шинжилгээ хийдэг байхгүй яа. Холбогдох газар нь тий. Яг өмнөхдөр сүлийн асуулт гэсэн. Гэхдээ нэг сони асуулт суучхад Орос Украиний дайнтай холбоотой. Бид нэр Орос Украиний дайны өмнө бол нэг зүйлийг харж авсан. Барууны тагнуулын байгууллагууд нилээд эртнээс Орос улс онгаргаад Украинд л зэрэг оруулах гэдэг нь гэж ярьж ирсэн тийм үү. Тэр үнд шинжилгээд үнэн байсныг бид нэр харсан. Зөв байсныг. Гэтэл нөгөө талаасаа Оросын холбооны улсын тагнуулын байгууллага Украины талаар буруу үнэлгээ хийснээс шалтгаалж Оросын холбооны улс зэрэгэ буруу цаг үедээ ч юм уу эсвэл бүр шийдвэрийн хувьд бодлогын хувьд буруу үедээ ч юм уу оруулсан гэдэг ийм үнцэг бол бас их харагддаг болсон байна л да хэвлэлүүдээр судлаачдын дунд. Энэ хэр ортой вэ? Ер нь тагнуулын байгууллагын Орос Украины дайн гэдэг чинь одоо нэг ер нь тагнуулын байгууллагын хэр нөлөөтэй байсан бэ? Одоо энэ дайн гарахад гэх юм уу? Одоо үргэлжлэл дунд явцын дунд. Тэгээ ер нь дайн үзээгүй ард тун бол бас их тийм зовлон ойлгодгоо гэж байгаа шүү дээ. Өнөөдөр Монголын ард тун шиг өрхчлөөтэй жаргалтай ард тун би одоо шууд хэлэхэд энэ ховор да. Бид юмэг өөрсдөө л их дүүйл гэж тэн дотор их баясаж болоогүй юм болсон юм шиг одоо их босгодог юм шиг байгаа. Их тийм уран сайхлаг болгоол те ямар ч юм. Би ингээ одоо тэр халуун цаг гээд байгаа улс орн газар ингээ би яваад өчгөхөд очих тер зүгээр. Тэгээ асуухаргүй. Харин хинд болж байгаа нэг үйл явдлыг л одоо манайхан дээр сошиалор бол хичнээн ч их дүүйл гэдэг юм дараа Орос Украины дайнд гисэн гэдэг бусдад өгөл явж байгаа юм уу. Тэгэхээр дайн хийхэд бол тийм ээ. Дайныг үсэхэд бол хин гол шийдвэр гарах мэдээлэл өгөхөөр тагнуулын байгуулалт. Мөр хэн ч өгөхгүй. Тийм ойлгомжтой. Тэгэхээр буруу юу зөв байсан уу гэдгээр та сайн өөрөө л хэлж өгч бол. Дайн хийхэд шийдвэр гарах тэр хэмжээний мэдээллийг тэр хэмжээний харьцуулсан мэдээллүүдийг тэр хэмжээний дүн шинжилгээг тэр хэмжээгээр үр дагавар нь яах вэ гэдэг тооцоог зөвхөн тагнуулын байгууллага. За за ойлголоо. Баярлалаа танд. За баярлалаа. Ажилд амжилт хүсье. Судалгаанд амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй. Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаар тавхан төрлөө. Өнөөдөр манай студиэд онцгой бүрийн ихтэлчин сайд юм болд оролцлоо. За тань цаашдаа ажил дахин амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй. Эртний өнөртөө дахин уулзъя.